2001 оны улсын баяр наадам. Ардын хувьсгалын түүхэд 80 жилийн ам баярт 1024 бүх барилдаснаас Төв аймгийн сэргэлэн сумын Ариад улсын арслан Сүхбат 10 даван дөрүүлж улсын авраг цол хүртсэн бол Хэнти аймгийн өмнө дэлгэр сумын Ариад Дархан Овраг Батэрдэн 9 даван 37 насандан улсад анх удаа үзүрлээ. За, зүүн талаараа золгосон учраас энэ хэн хэний зүүн талаас бол их тгээ юм уу, одоо тийм хүчтэй юм хийхгүй. За, татаж шахаад энэ чанаас бол харин өсгөр заан зүүн золгосон боловч баруун талынхаа хөлөөр зүүн хөлийн дотуур гიშгэж шахад татаж өргөж гаргаж ирч болно. Тэн дээр харин дагаад сумын авзар бас мордчих болох талгүй. Хитрхи шахаж гаргах ирч баруун хөл цөмөрч байж мордуулж мэдх юм байгаа юм шиглаа. Мордлоо. Сайн мөн чадсны илүүгээр аяж байна да. Шахад татаж мушгаад тэгээд зүүн мордоод ирчихтэй дайраад ерөөсөө чацаараа гэлээд болчихлаа сая. Арангаангийн Батсангэл сумын харьяат Бриж группийн бүх Монгол улсын зан өсөх 97 давлаа. Сайн мөч гой хонготлоо доо. Улсын ачин Донбаяр улсын зан гандахыг зүүн хонгодож тэр чигт нэлцээр байгаа давчих байгаа байна. За, Бат Эрдэнэ авраг дорцсон бүн очин шуудагдаад авсан мөрцтэй болжээ. За, шахад татлаа хөөлөөд зам том төвөггүй хийж байна да. Эмтэй аймгийн Өмнөдгэр сумын харьяат хүч спорт хорооны бүх Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын гавьяа тамирчин Дархан авраг Бат Эрдэнэ шөвгийн дөрөв төллөө. За, за мөн эвгүй. Түрүүл гандах тусааныг дахиндаж хөөгөөд тон их төхүүлж яваад тэнд нэг шийдлалдаад тэр зайд сунчих байгаа байх юм. Арангаангийн Батсангэл сумын харьяат Бриж группийн бүх улсын зан өсөх баяр 80 давж шөвгийн дөрөв төллөө. За, Батэрэг Чингээ хувьд бол ер нь зүүн хавраа их сайн зүүн хавирдаг юм. За, сайн мөн гоё тонгорлоод харцагдаад хөөхлөөр зэрэг дагаж хийдгүүж угаад яг дагуулад одоо мөхөр тунграал гэдэгтээ сугдаа тунгарчлаа. Нилээж дээр хөөргөж гаргаж ирч тавь бололтой. За, ийм л одтой мэдрэмжтэй хурдтай барилддаг бүхтөө. За, зүүн талыг авлаа та. Гаргаад ирлээ. За, баруун талын авсан сая зүүн талтай хүний баруун талын. За, үнэхээр яртай сайхан байгаа юм байна. Тэр мунцаг зам бол Батэрэг начингийн зүүн талтай учраас ганцхан зөрүүл татаж баруун хонгодоод тэр жигт нилээн дээр гаргаж ирээд ямар ч одоо ачих хариу хийх нөхцөлгүй байдлаар хүлээн авч байна. За, ингээд ардын хувьсгалын 80 жилийн маань үнэхээр наадмын 8-ын даваа үнэхээр юм барилдаан уран гурц хурдан шалмгаа барилдаж шөвгийн дөрөвт Дархан авраг Бат Эрдэнэ улсын арслан Сөхбат улсын зан Цэрэн мунцаг улсын зан өсөх хоёр нарын дөрвөн бүх шөвгийн дөрөв чалгарч үлдлээ. Хамаагүй барьцсан дүрх гэж илүү гүсдэх гэж хамаагүй хөөх юм бол одоо дагуулж мэхийхтэй бол их сайн мэдрэмжтэй тэгээд яртай хурдтай учраас Сүх дарсагийн үед бол одоо дайрсан хүнд бол их тон эвгүй юм байгаа юм. За, иймэрхүү байдлаас одоо жижигхэн юмар хөндлөлдүүлээд зүүн баруун альч талд тавирна. Хонгод нь, суйл нь, тонгор нь, хуутга нь, ерөн сөх цаанаас бол ер нь арслангаас бол тон олон их хэрэндээ. За, Сэрэн бунцаг заа энэ ч цааш нь харин дунгуйлдаж баруун хүлээ дотор нэг шигээр эвгүй мормор байсан. Хашир авар гарахгүй гаран урьдчилаа суглаад авчихлаа да. За, өөд өсний төрж алхаж жуугаад бас хавирч болох юм. За, амархан ийм мөрний барьцаанаас хөндлөлдүүлээ татаад хөндлөлдүүлээд нэг тийм их салгаад хийчих чадахгүй байх Бат Эрдэнэ аврагын үед Цэрэн муцаг зам бол ер нь яртай. За, энэ харин их хивгүй гарыг айхтар ургаж барилаа да. За, энэ чанаас цаашаа морихт нь авраг дагаж мордоо дарчих мэдх юм. Зүүн хөлөө хойш нь бүр сайн тойруулж гიშгээд морих юм бол одоо аврагыг бас Гайжч болох барьсан байна. Ер нь тийм их хийж магадгүй л барьсан юм байна да ер нь. Тань чанар дагаж мордож байж харин цай мөнцөг. Зан. Их доогуур утгах гэж бай сунчих мэдхээр шимшиг болоод явчих юм байна. Заавар гараан зүүн гараан талбуулсан учраас зүгээр нэг сэнжигний мөрний сэнжигэнд нь хоёр гараа давхар хийчихсэн байх шиг байна. Энэ зүгээр хамгаалах төдийгээр тулж байгаа байх. За энэ ингэж барь тавьж байгаа өнгөрсөн жилийн шиг бас хөл авахыг бол үгүйсэх газар байхгүй дээ. Хөл аван за авлаа да. Гаргаад ирлээ. За хүн хүн гаргаж ирсэн юм да. За баруун хүндэгч ганган авсан да сая. За гингэн давхар шуудаг нэрцтэй боллоо. За сэрэн мөнцөг занцд шуудагныхаа барьцаанд шахуулаад за яртай тултаар давтаж байх шиг байна. Тэрнээс одоо энэ яртай хүнд ингэж давхар шуудаг дуулчихад за бүр буруудлаад шахаа татлаа. Шахаа татдаг өгөөд дайрчих байна. Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын дээр дурцагдах далайдын дархан аварган Бат Эрдэнэ улсын зан цэрэн пунцгаар 9 давж үзүүр дөрвөн чалгарч үлдлээ. Эрхэм хүндэт үзэгчдээ, ардын хувьсгалын 80 жил үндэсний хоёр наадмын хүч түүхийн барилдаанд Монгол орны өнцөг улмөрөөс ирсэн 1024 хүчтэн зодгосноос Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын харьяат Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын дархан аварга Мадман бүгийн Бат Эрдэнэ Төв аймгийн сэргэдэн сумын харьяат Монгол улсын залуу арслан Афган самдангийн Сүхбат нар түрүү хайруулцгаар шалгаран үлдээд байна. За дархан аварга Бат Эрдэнэ төрийнхээ хоёр наадманд 12 даа төрүүлсэн улсын арслан Сүхбатын хувьд бол өнгөрсөн жилийн түрүү ийм хоёр хүүхэд ардын хувьсгалын 80 жилийн үндэсний хоёр наадманд үзүүр түрүү улаасалтгаар шалгаран үлдлээ. За ардын хувьсгалын 80 жилийн үндэсний хоёр наадмаар 7 давж Монгол улсын зааны болж тангасан улсын начин Бум Баяр, улсын начин Бат Зориг, улсын начин Од Гэрэл, улсын начин Дорд Самбуу нарт Монгол улсын заан цолны үнэмлэх тэмдгийг баяр наадмын төв комиссаас гардуулж байна. За ардын хувьсгалын 80 жилийн ойгоор дөрвөн сайхан залуу бүх маань улсын заан цол төрлөө. За авраг заан хоёр зулгаад авчээ. Арсан хоёр зулгаад авчээ. За Бат Эрдэнэ урган хувьд одоо Сүхбат арслангийн хувьд бас л барь тавьж байгаад бас хөл суучихыг бол үгүйх газаргүй. За тэгтээ авраг бол сэрэн хүнцэг заантай нэлээд удаан барилдсан учраас бол бие хүндэрдсэн одоо сочоо бол байхгүй болсон байгаа. Гэхдээ аваргын хөл суух бол бас эвгүй одоо жин ихтэй хүн. Гэхдээ Сүхбат арслангаас бол одоо түрүү сүрийн заантай барилцсан барилдаанаас үзэхэд ер нь өмнөх барилдаануудын барилдааны арга техникийн бид манай үзэгчид сайн мэднэ. Ямар ч мэхийн хувилбар ирж мэдэн. За Сүхбат арслангууд ер нь унсан хонь унлаа гэж бодохоос ер нь гомой мэхэнд бол одоо яриа явахгүй нь унаж байхдаа л мэх хийж байдаг гэж манай өвхийн оргооднууд бүх сонирхчид ярьдаг. За харин аваргын хувьд нэлээд шуурхайхан барилдыг шийдсэн бол одоо төрж өгөөд л байна. За хитрхи их одоо төрж шунаж өгж байгаад бас энэ актер хурдтай нэхэндээ эрчтэй хөхтэй бас авраг бол хашир авраг бол тэрийг бол тооцоолог авах. За ингээд бүх юм нэхийн ямар одоо хувьд хийж барилдахыг үзэж та бүхэн өндөр одоо харцгаая. За хоёр бүхийг барилдаан удаашрсан учраас тал одоо шийдвэл шодуулсан Сүхбат арслан тавигдлаа. За Сүхбат арслан ингээд ардын хувьсгалын 80 жилийн үндэсний хоёр наадам Төв аймгийн сэргэдэн сумын харьяат Монгол улсын арслан Афган самдангийн Сүхбат төрүүлж ардын хувьсгалын 80 жилийн ойгоор Монгол улсын 17 дахь аварга төрлөө. Хэнтэй аймгийн өмнөд сумын харьяат Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын дархан аварга Бат Эрдэнэ ардын хувьсгалын 80 жилийн ой хоёр наадамдаа өсөөрлөө. За Сүхбат арслан 2 жил дараалан төрийн хоёр наадам төрүүллээ. За дархан аварга Бат Эрдэнэ маань төрийн хоёр наадамд өсөөрлөө.